Мэдсэн өдөр. Өөрийгөө бэлдээ. Үеийн төгөлжин цугларна. Баярын ширээ сандарсан төрсөн өдрийн халуун мэндийг Розали чамдаа хүргэе. Эцэг аргасан баярын ширээ сандарсан бид төрсөн өдрийн халуун мэндийг Розали чамдаа хүргэе. Итгэлээ аль бүх хүмүүс чамд зориул 50 насны ойн баярын мэндийг хүргээд, тэгээ Сувдаагаас түрүү хэлэх гэж байна. Баярлалаа. Огийн ах маань ямар ч олон лаа үлэг яасан ч олон төлөв. Тэгээд соёлын тэргүүний ажилтан Баянсагла эгчдээ маш их баярлалаа. Тэгээд сүүл чимээгч дуусан чи яг зөндөө байгаа юм шиг. Гал нутаг дуусан чи яг Монголдоо байгаа юм шиг. Ваа, супер байлаа. За, тэгээд өнөөдөр 50 нас хүртэл амьдруулж өгсөн бурхандаа үнэхээр их талархаж байна. Өнөөдөр хүн амьд байна гэдэг нь хэн нэгэнд хэрэгтэй байгаа учраас амьд байдаг. Тэгээ өнөөдөр Отгон ахыг минь бурхан үнэхээр хэрэгтэй байгаа учраас амьд байлгаж байна. Амен. Тэгээд яах вэ гэхээр энэ үлдсэн он жилүүдийг би бас гайхалтайгаар ерөөж өгмөөр байна. Өшөө илүүгээр бурханыг алдаршуулсан сайн сайхан амьдралаар амьдраасай гээд түүнд ерөөж өгье. За, тэгээд бидний үздэг бичээс дээр юу байдаг вэ гэхээр тэр бичээс нь заавал итгэсэн хүмүүст биелэгддэг учраас дэд хууль номын ерөөлөөр би танай гэр бүлийг, найз нөхдөдийг нь ерөөж өгье. За, тэгээд Чингээгч Отгон эгчийнхаа нэртэй холбоотой бүх хүмүүсийн төлөө залбирдаг гэсэн чинь ийм олон хүмүүс байдаг юм биш үү? Гайхалтай. Аа, бүгдийг нь ерөөе. Тэнгэрлэг бурхан минь ээ, танд үнэхээр их баярлалаа. Эзэн минь ээ, 50 нас хүртэл амьдруулж өгсөн энэ гайхалтай найз нөхөд хамт олныг илгээж өгсөн маш их баярлалаа. Эзэн, түүний нэртэй холбоотой бүх хүмүүсийг би яг бичээс дээр байдаг тэр л ерөөлөөр ерөөж байна. Хотод ч тэр, хөдөөд ч тэр, орсон ч, гарсан ч, хэвтсэн ч, боссон ч, суусан ч бурхан таны ерөөл бүх газар, бүх талбар дээр нь байх болтугай. Идэ будааных нь сав суудаг нь бялхсан дүүрэн байх болтугай. Төрөвчлөх, дансандах мөнгүүд нь бялхсан дүүрэн байх болтугай. Бусад хүмүүсийг ерөөдөг байхын тулд та баян элбэг хаваг байлгаж өгөөрэй. Эзэн, эрүүл мэндээр нь энх байлгаж өгөөрэй. Үнэхээр эзэн минь, гайхалтайгаар бүх талбар мэргэн ухаан, мэдлэг, үнэхээр найз нөхөд, хамт олон, гэр бүл бүх талбар дээр таны амар тайван дүүрнээс дүүрэн бай гэж Есүсийн нэрээр ерөөж байна. Баярлалаа.